Аа, сайн байна уу? Нөө уцаар ирсэн өмнө үү? Оо тий. Өө, за за за. Өө, нөгөө хашаа өрөөлгөн Тийм юм уу? Аа, за за. Энэ манай талбай чи ерөөсөө энэ штэ. Гайгүй жижиг юм биш үү? Ингээл юм уу? Өө, тий. Нэг айл юм уу? Тий, нэг айл, нэг айл. За, тэгээд хэд хоног болоо? 2 хоногт дуусчих. За юу. Өө, тийм үү? Тийм хурдан дууссан Гүү уу? гүү, наа чи ганц хоног хангалттай битээр надад чи одоо ингэсгэж буугаал нэг хоног хангалттай. Өө, тийм үү? Өө, ашгүй, ашгүй. За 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 за. Чи гол нь мөнгө төргөө ихтэй өгчихгүй. Дансаа явууч, би одоо шууд хийчихдэг. Тэгээ би одоо дансаа явууч. Өө, за за, ашгүй, ашгүй. За за, баярлсан шүү. Баярлалаа. Ядуул дээр. Нэг хоног цааталтай 2 хоног асуудалгүй шүү. Өө, за за за, ашгүй, ашгүй. Цаахан услаг тарлаа шүү. Хөөе, залуу. Хөөе, хинэ. Энэ хашаа ягаа явахгүй байгаа лээ, 2 хоногт дуусна гэх юм уу? Гүү гүү, 2 хоногт асуудалгүй дуусна шүү дээ. Энд чи орой хоол болцсон гэдээ хоолоо үлээгээд сууж шүү дээ. Гэхдээ тэгээ энэ төлбөр мөнгөний энэ цаг тухайд нөгөөдөх чинь чинь ерөөс явахгүй байгаа юм. Гүү гүү, юу гэсэн юм бэ? Ажил явах уу гэж манай үн чи хэмжил хэмжил хийгээл явж. Явж штэ, ажлаа хийгээд явж штэ. Чи юу яаж одоо метр хэмжээ хэмжээ авч штэ. Явж штэ, ажил явж байгаа зүгээр. Тэгээ одоо энэ баруун талынхаа хэмжээг нь авч дуусчаа зүүн тал руугаа ороод тэгэл ажил хийн штэ. Энд чи хоол идэхгүй бол яаж хүн ажиллах юм, тийм үү? Тий, явж байгаа, явж байгаа. Зүгээр. Чи асуудалгүй шүү дээ. Ямар ч асуудал. Чи битээ ингээ байн байн ирээд л та. Энд чи ажлаа нэг мөсөн дуусгаар нь л ирээд Тий, явж таахгүй. байгаа, ажил явж байгаа. Манайх асуудалгүй. Хөөе, хөөе, хашаа яваа, хашаа яваа. Юу болоод байгаа юм бэ өө? Сая явж ир одоо. Сая Сая дүүрэг авчиад өөртөө байгаа юм уу? Яагаад байгаа юм бэ та? гүү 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 сая нөгөө бороо ороод Би чатна, би чатна гэж хоёулаа хуцаадсан зүгээр. тэр газар нь айгуу хаттай байгаа 2 даа. 3 өдөр болно гэчихэд 3 4-хэн нэг хугацаа сууж явах юм. Таатах маатах нь унтаж мунтсан. Гүү гүү чи бас хой. Цаг агаар бороо мороо ороод бас жоохон сая хэд оног бас өдөр алдсан алдсан. Мөнгө төрөй чи өгөө өстэй хөө. Өгсөн өгсөн өгсөн. Цаа чи согтуу байгаа юм уу? Сайн байна уу, байна уу? Согтуу байгаа юм уу? Гүү гүү гүү. Гайгүй ерөөсөө яг энэ халуун наран бас жоохон дунаартай байна тэр. Шүү дээ. Чи яасан хэрэгдэн бэ? Тэгэхгүй яа гэм бэ? Би та хоёрын шаардлага нэгч штэ. Наа чи хийнгээд хон хугацаанд ажлаа хийгээд хүн нүдэн дээр чи сууж штэ. Дуух дуух. 2 3 өдөр дуусна гээстэй. Дуусган дуусган. Чи яа даа? Тэг 3 өдөр болж байгаа юм биш үү одоо? Одоо яг шонгуудаа суудаж байна хашаанаха. Чи энэ ямар зайтай хар. Гүү явж ир хөө. Чи явж. Маш ирсэн бүр. Чи дээрлэхэд байгаа. А дуусгана. Одоо маргааш хашаага Яг маргааш дуусгах юм уу? Яг дуусгана. Амлаа өгшөө. Чи харах уу? Яг дуусгах Мархуу уу? мархуу ямар Чи сонио ажил дээрлэхэд байгаа. За юу. Дуугаа. Чи мөнгө юу вэ? Дуугаа. Дуу байгаа юм уу? Гүү гүү наран халдсан Маргааш тэгээ дуусгах Тэр нөхөө дуусгана. Амлаа. Арай. Явчих юм уу? Дуугаа мөнгө нь Ой. авчаа чи. За нааш. Нааш. Уучлаарай. Эхлээд наас жоохон муухай заа гарсан. За болсон. Энэ хамгийн сүүлийнхээ боолтыг хийчихэр одоо. Одоо ингээ энийг хийгээл тэгэл ингээл боллоо. Яг нөгөө төмөр шонтой тэгээд нэм Сэтг хашаа. сэтгэн гэдгсэн шүү дээ. Мал амтан байтгаас ялаач орохоргүй Ялаа. нэг юм шээ. Юу ингэ болчих юм уу тэгээд? Ингээ болоо. Болоо ингээ бүгдээ сайн ингээ хийцэн. Юу яриад энэ чи ороо би ч хийчих юм шүү. Энэ чи юу? Тэ? Чи одоо юу яриад байгаа юм бэ? Чи яг шахаа одоо чи ийм шахаараа бат бүх хүн Чи ийм хашаа чи хаанаас нь чи яаж хийх юм? Энээс илүү ямар хашаа байд юм Монголд, тийм байхгүй шүү дээ. Ийм гашаа гэж юу нь юу байсан бэ хөөе? Чи одоо хаашаа одоо хашааныхаа мөнгнөөс Зөндөө өдөр хүлээлгчээд үдэ дууссан гэдэг юм хаашаа. хашааны шиг мөнгнөөс нэг ч хийж байгаагүй. Чи харин сунсан өдрөхөн мөнгө өгч. 7 8 хоног битээр эн чи махилаа өө. юу гэсэн үг вэ? Та хоёр яв, та хоёр өрнө. Та хоёр хэлгэн гэж юу байсан? Яв. Тэр мөнгө төгрөг байхгүй мэдүү. Ийм юм гэж юу байсан бэ? Яв цаашаа. Йоо, дугаа цаашаа. Юу вэ энэ хоёр одоо? Энэ шиг хашаа Монголд Энэ шиг хашаа Йоо, арай арай хөөе. За, нөгөө хоёр л өөр чи хамаг мөнгө олигтуулаад ямар ч гэсэн лизингээр хашаатай боллоо. Шилдэг хашаа гэдэг ч одоо газ хэрэгэл дорхон хийгээд өгчт юм ба штэ. Төмөр мөмөр гэж өстой бат бүх юм аа эднэх ч. Тэгээ манайхан туслангийн газартай хүмүүс юу хийж байгаа юм бэ хөөе? Яста гоё хашаа хийлгэсэн байна та. Тэгэхгүй яа тий. Ой хашаа. Хой аха, нэг юм Хашаа асууч. хашаа барьж барьсан. Юу? Хоёр дүү энэ хээг нь хийж өгөөд бүкс мөнгө авчидах уу? Наад хийдэг хүмүүс нь байгаа юм шүү. Өөртөө юм шиг барьсан бах юм. Та хоёр тэг хэдээр хийх үү? Өдрийн 100-аар 2 хоногт. Оо, за, битээ солиороо тараа. Яв цаашаа. Яв. Хоёр. Муу хоёр өрнө. За, хашаа тавь ой. Тавиач. Хөш. Яах гээд байна? Бүксөө аав. Яв цаашаа. Яах гээд байгаа юм бэ хөш?